Сайн байцгаана уу? Байн газрын бичвэр хөтлөгч байна. Энэ жил 12 дугаар анги төгссөн ч хараахан мэргэжлээ сонгож амжаагүй байгаа бол анхаарлаа та маш хандуулаарай. Монгол улсад морил, хаял, шигтээс гэсэн гурван сургууль тэргүүлэх чиглэлийн мэргэжил давтах ойн аж ахуй хөтөлбөрөөр боловсон хүчин бэлтгэж байгаа юм байна. Ойн аж ахуй хөтөлбөрөөр суралцсанаар та ойг хамгаалах, нөхөн сэргээх, зүй зохистой ашиглах мэдлэгийг эзэмшихээс гадна төрийн захиргааны байгууллагуудад байгаль орчны бодлого хариуцсан мэргэжилтэн, ой мэргэжлийн байгууллагын инженер, аймаг сумын дунд, сум дундын ангийн дарга, инженер, улсын байцаагч, шинжлэх ухааны академи хүрээлэн эрдэм шинжилгээний ажилтан болон байгаль орчны төсөл хөтөлбөрүүдэд удирдлага гүйцэтгэгчээр тус тус ажиллах боломжтой юм байна. Та мэдсэн үү? MESS-ийн оюун аж ахуй хөтөлбөрийг 2 жил суралцсан төгсөх боломжтой болсон. Яаж вэ гэвэл та эсэлтийн ерөнхий шалгалт өгөх хэрэггүй, харин өмнө нь дээд боловсрол эзэмсэн байх шаардлагатай юм байна. Бусад оюун мэргэжилтэй холбоотой мэдээллүүдийг доорх их сургуулиудын цахим хуудаснаас аваарай.